Уйм төвснээ идэштэй, аршаан булгийн унттай. Манай орнай үхэр хондин нь мах шимойроо даян дэлхийд алдаршиж, Өвөр Монголын үхэр хонин мах үнэр амт нь гоё, шим тэжээл элүүгээрэн хүмүүст танигдсан байдаг. Нэн ч манай орон нь үхэр хонин махнай гаралтаараа олон жил дараалан бүх улсад түрүүлж нэр нэгдэртээ нийцсэн улсын чухал махны хөмрөг болсон билээ. Бүх орнай жилийн махны хоньны тоо 6000 түм орчимд тогтворжиж, махны хонь тэжээн үржүүлэх өвчөө, гаргалт, гаралтаараа бүр бүх улсад түрүүлж бий. Манай орнай махны хоньны аж үйлс бүх улсын хөдөө аж ахуйн аж үйлсийн хэлхээнэй голлохтой хэлхээгээр тогтоогдож, манай орнай махны хоньны бүх аж үйлсийн хэлхээнээ өртөг мянган доншуур төгрөгийг давжээ. Манай оронд улсын дэсийн махны хонь эдчүүлэн боловсруулах дагуулагч аж ахуйлал 7, өөртөө засах орны дэсийнх нь 60 бий. Манай орны үхэр хоньны шилдэн өгөлдөрт сөнөд хонь, үжимчин хонь, гурван голын үхэр, хорчин үхэр зэрэг шилдэг өгөлдөртэй байж, дүүмэн хонь, хуашийн үхэр зэрэг өөртөө бойжуулан гаргасан өгөлдөр ч бий. Бүх орны үхрийн махны гаралт 2019 оны 63.8 түмэн тонноос 2023 он болоход 77.8 түмэн тонн болон нэмэгдэж, жил дараалан өсөлттэй байхыг баталсан бөгөөд бүх улсын үхрийн махны гаралтын 18 хувийг эзэлжээ.